За. За сайн байцгаана уу? За та бүхэндээ хөг аваа сэдвтжээлийн 4-р хэсгийг хүргье. 3-р хичээлээр бид дуу чимээ амтай гэдэг хэсгээр өндөрлсөн байгаа тий. За тэгэхээр нүг ярьсан бидний чих махамж тодорхой хэмжээний бүх энэ орчлон ертөнцийн бүх дуу авааг сонсох чадваргүй. 20-оос 20 мянган герцийн давтамж бүхий ойролцоогоор шүү. Зарим нь бол 16 мянган герцийн гэдэг асуулга гарсан ба тийм. Ямар ч байсан энэхүү давтамж бүхий хөг авааг сонсдог. Үүнээс доошо инфра аваа буюу ультра аваануудыг дээш доош байгаа ультра инфра аваануудыг бол сонсох чадваргүй бүтээгдсэн байдаг. Тэгээ энэ дээр яаж нэ? Одоо дунд чихний яг хөг авааг хүлээдэг бидний одоо чимээг сонсоод энэ ингэж хэлж гэн тэгж хэлж гэн гэдэг долгионоор нь ялгаж аваад одоо сонрын тархинд хүргэж өгөөд тэндээс одоо бид мэдээллийг задлж хүлээж авдаг. Тэр боломжийг олгодог. Дунд чих гэдэг чих маань бидний чих 3 чихаас бүрдсэнтэй. Нэг ясны төрөг, хальсан төрөг гэж нэлээд байгаа. Тэгээд энэ одоо ороомог дотор, орооц дотор, нуман дотор бид одоо юу гэдэг өөр дуу чимээг хүлээн авах хүлээн аврууд нь байдаг. За гэтэл үүнээс дээш болоод доош бидний махан чихээрээ сонсох боломжгүй тэр хөг авааг бидний сонор сонсч идэг. Өөрөөр хэлбэл юу гэж хэлэх гээд вэ гэхээр бидний одоо бүх дуу аваа тодорхой хэмжээний хэлбэлзэл, долгисол, эрчмийн одоо хувилраа гэдэг нь эрчмийн долгислыг үүсгэж байгаа. Тэгэхээр бид өөрсдөө яасан нэгдүгээрт махан биетэй тийм үү? Бидний махан бие дотор олон төрлийн эсвүүд байж байна. Чихийг бүтээсэн эд дотор ч гэсэн өөрийнх нь эсвүүд байж байна. Дээрээс нь бид сүнсгэл биетэй. Өөрөөр хэлбэл тэр янз янзын эрчмийн орон зайтай холбогдож байдаг эрчим биетэй. Эрчмийн хуралдаанаас бүтсэн сүнсгэл биетэй. Тэгэхээр тэр торгон эрчмүүд бидний сүнсгэл биеийн эрчмүүдийн орон зайтай айс автай холбогдож л байгаа. Мэдээлэлээ солилцож л байгаа, дамжуулж л байгаа. Тэр утгаараа тэндээс ирж байгаа мэдээллийг бид тэр торгон эрчмийн мэдээллүүдийг бид хүлээж авч байна. Бид нар зөнгөөрөө зүрхээрээ тархиараа хүлээж авч байна. Тэгээ үүнийг болохоор одоо юу гэдэг сонрын зөн, эсвэл сонрын болон сонрын одоо чадварч гэдэг нь чадамжтай нэрлэж байгаа. Тийм учраас бид ямар нэгэн айц төгшөртэй одоо эрчмийн орон зай бидний хүрээлцэн байвал жишээ авч байгаа тийм. Тэгвэл тэр таагүй мэдээллийг, айцын мэдээллийг тэр төгшөрийн одоо эрчмүүдийг бид нар сүнсгэлээрээ дамжуулаад, эсээрээ дамжуулаад бид нар зөнгөөрөө зүрхээрээ дамжуулаад өдрээд өөрийн ирэхгүй айж идэх, махан биед айж очиж идэх. За тэгээд цаашаа үргэлжлүүлээ. Өнөөдрийн хичээл маань хөг авааны эрдэм гэдэг хичээл байгаа. За яагаад энэ эрт хичээлийг энд оруулж байгаа гэхээр ерөөсөө би өөрөө номтын тэнгэрийн төлөөлөлт одоо манайх тэнгэр бихий өргөөгд номтын тэнгэрийн харьяанд анх дэмчийн өргөө нэртэйгээр байгуулагдсан төрийн бас байгууллага. Тэгэхээр би энэ байгууллагыг анх үүсгэн байгуулсан нэгэн гишүүн. Тэгээд манай өргөөнд юунаас номтын тэнгэрээс маш олон одоо судрууд, эрдэм нийтлгүүд, сургалтууд бүтөөлөгдөн энэ газар дэлхий дээр буусан. Бид тэр бүгдийг нь тосч авсан одоо үрсүүд нь байна. Тэгэхээр номтын тэнгэрт манд 33 эрдэм гэдэг ойлголт байдаг. Орчлон ертөнцийг бүтээгээд хариуцаад бүрэн бүтэн байлгаж байгаа. Энэ их одоо хүчний цаана маш олон төрлийн эрдэм байдаг. Түүний нэг эрдэм нь хөг авааны эрдэм юм аа гэдэг. Таниулаад хөг авааны эрдэмт энэ хөг авааны эрдмийн үйл хэргийг 100 дан, мянган дан хийж явсан чадалтангууд, хүчтэнгүүд, оюун бэлгтэнгүүд өнөөдөр энэ аваагны тухай ойлголтыг өндөрлөгтөнд өв болгоод аваад ирсэн байна. Тэгээ энэ агуу их өвийг, энэ эрдмийг оройн дээдэд нь
төгс төгөлдөрт хүртэл мэдсэн түүнийг амьдрал дээр ашиглаж байсан, хэрэглэж байсан агуу баатар энэ 33 баатрын нэг нь болж явдгийм аа. Тэгэд энэ баатар маань биднэрт түүхэн айлдахдаа үсмэн хөг авины ийм агуу эрдэм байдгийм аа. Та бүхэн энэ эрдмийг таниа. Тэгэхгүй бол хөг авины эрдэм гэдэг энэ агуу ухаан танин мэдхэн ухаан устж үгүй болох гээд байна гэж одоо биднэрт захиасан хэлээд өндөрлөгтөн гэдэг нь монголчуудаа өөрийнхөө эрдмийнхаа авиас бэлгээс хуваалцсан байна. Тэгэхээр би хөг авины эрдэм гэдэг нэртэй хичээл нэгэнтээ орж байгаа учраас энэ баатрын өгүүлбэрийг л бас бяцхан өөрийнхөө байгаа төвшөнд та бүхэнд хүргэж байгаа учраас энэ агуу эрдмийг өвлөө тэгээд явдаг баатрын одоо хэлсэн эрдэмт үгнээс та бүхэнд хүргэе. Тэгэхээр Номтын Тэнгэрийн 33 баатар нэртэй энэ судар, энийг бол судар гэж нэрлэж байгаа. Энэ ном, энэ судар 2015 оны 9 сард Номтын Тэнгэрээс өртөөлөгдөн болсон юм аа. Манай өргөөнд тэнгэртэй холбогддог олон янзын тамхтай хүчтэй өсвүүд байдгийн хүмүүс байдгийг. Зарим нь улаачлан байж тэнгэртэй холбогддог. Хэц хингэргээ дэлдэн байж холбогддог. Зарим нь бөөгийн тархины чадамж хүчин дороо холбогддог. Зарим нь оюуны тонгон дороо, зарим нь бодлын тонгон дороо, зарим нь янз янзын аргаар тэнгэртэй холбогдох аргууд байдаг. Маш олон аргууд байна. Тэр бүх аргуудаар тэнгэртэйгэн өвгдээдтэйгэн далд ертөнцтэйгэн сүнсний өөрийн өвгдөлтэйгэн гэдэг нь угравтайгэн холбогддог өсвүүд байгаа. За энэ судрыг бол өртөөлж болохтаа хэн нэгэн хүн одоо бөөдрөхний чадамжин дор гэдэг нь оюун бодлын хүчин дараа буулгаагүй. Тусгай 99 тэнгэрийн хэлмэрч 99 тэнгэрийн одоо үрээр дамжаад түүнийг тосож авсан үсээр дамжаад газар дэлхийдээ өртөөлөгдөн буусан. Өөрөөр хэлбэл 33 өвгдийн хяналтан дор дахиад энэ судрыг өртөөлөн буулгах эрхийг тэнгэр эцэг өгөөд тэнгэр эцгийн одоо хяналтын бүхэл бүтэн зөвлөх багийн дор энэ судрууд ямар нэгэн хуудуугүйгээр ямар нэгэн одоо хэн нэгэн хүний бодол, санаа, таамаглал оролцоогүйгээр өртөөлөгдөн буусан судрууд байна. За тэгээд энэ судар дотор байгаа хөг авины эрдэмт баатрын буюу эрдэмт ухаантны хэлсэн үгийг энэ удаагийнхаа хичээлээр та бүхэнд бас сонирхуулъя. За, слайдын манд гарчиг бодол сонсогддог. Би ярьсандаа бодол хөг авиатай. Нэгэнтээ тэр бодлын эрчмээс хөг авиа ялгарч байгаа бол тодорхой түвшиндээ тэрийг сонсох чадвартангууд хүч төгөөд байж л байдаг. За тэгээд хичээл болгоод хэлье. Балчрууд та нарын бодол өвгөд бидэнд сонирдогддог юм. Балчрууд энэ хэсэглээд авсан те маш урт ингээд хэдэн хуудас зүйл байгаа шүү дээ. Түүнээс зөвхөн энэ одоо биднэрт хэрэгтэй байж болзошгүй гэдэг хэсгийг нь төвөрлөн авсан байгаа шүү. Балчрууд та нарын өвгөд бидэнд анирдагддаг юм. Өөр твд байна уу? Мянган бээрийн цаана байна уу? Үг үйлдэл бүхэн чинь өвгөд бидэнд дуулддаг юм. Тэгэхээр үнэхээр анирдагддаг болоод тэд нар сонсдог болоод энэ үгийг хэлж байгаа. Тэрнээс биш одоо энэ за баясгалан гэдэг үг юу хэлэх нь юу бодох нь үгээд үргэлж миний дэргэж ханаа сууж байгаа биш. Энэ бол бидний ятмаг сэтгэлгээ. Нөгөө дууны энергийнхаа төвшөнд өөрийнхөө махан тархиныхаа боломжийн төвшөнд бид нар сонсдогтойгоо энийг холбож ойлгож болохгүй. Мянган бээрийн цаана байна уу гэдэг нь юу гэсэн үг вэ? ертөнцийн аль нэгэн гараг хэрэгсээр байсан ч бидний дуу хоолойг сонсох чадвартай. Тийм тэрийг л хэлжээ тий. За хармуу бүхнийг хатавчандаа нугдаад айлцсан ч хармуу бүхнийг хамж бодлоороо хөөрөлдсөн ч хармууг сэтгэвч хармууг өвтлөвч буруу зүсгэлийг өөрийн бидээ цогцлоосон ч уурал өвгөд бидэнд хэл чимээн ирдэг юм аа. Хортон алтаатан дайсны алхах чимээн хүртэл хөрсдөд чихээ наагаад анхаар сонсвоос дуулдаг юм. Хэдэн бээрийн цаана нүүдлэн явах ардын хүлэг мөрдийн төврөгөө тэмээн жингийн цуваа хүүхэд нохойн дуу хөгшөд өвгдийн айлдвар хүрлцэн ирж өвгөд бидэнд сонирдогддог билээ.
Тэгэхээр бид нар хүн бидэнд нэг юм ойлголт байдаг те. Өөрийнхөө оюун ухаанд багтаж дийлэхгүй, өөрөө төсөөлж чадахгүй, үзээгүй, туулаагүй тэр тань мдээгүй зүйлийн талаар ярихлаар худал гэж ойлгодог тийм ойлголт байдаг. Тэр бас тийм биш. Бидний зүн бид 5 зүнтэй. 5 их мэдрэхүйтэй. Тэр 5 их мэдрэхүй буюу 5 их зүн зүгээр ч нэг бидэнд заяагдаагүй. Тэгэхээр бас нэг тийм ойлголт байдаг талтай. Тэгэхээр тэрийг орхиорой. Бидний нас хэд вүлээ? Бид энэ амьдралдаа хичнээн юу туулж үзэж сонссон бэлээ. Хэрвээ бид одоо үед айл нэг төв дээр гэдэг нь айл нэг одоо өөр улс оронд очоогүй байгаа тэр тухай хэн нэгэн ярих юм бол тийм ус байдаггүй гэж хэлдэггүй л бидтэй тий. Тэгэхээр бүх юмыг тэгж битгий үгүйсгэж гэдэг юм уу хааж гэдэг юм өөрийнхөө тархины одоо үтсэн харсан юмны хэмжээнд бусдыг битгий дүгнэж альва одоо хүч чадлыг битгий тэгж үгүйсгээрээ. Ташрамд хэлжээ тий. За. Хүртдөө чихээ наагаад үз. Хүрттэй сэтгэлээ холбоод үз. Хүртэж амьсгалах агаарта зүрхээ нэг ойртуулад үз. Тэгэхээр бид яаж юм? Бид нар ингээд хүртэж чихээ наагаад юм сонсч ийсэн. Одоо яах вэ? Бас сонсч ийсэн ганц нэг хүн байж болно байгаа мэдээж үүсэхгүй. Тэгэхээр бүгдээрээ масаараа тэгдэг билүү? Хүрттэй сэтгэлээ холбоод үзчихэд ямарваа нэг юм үгүйсгэж бас болно. За хүртэж амьсгалах агаарта зүрхээ нэг ойртуулад үзье. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Өнөөх агаарт чинь хэлжимээ дуу аваа байгаа л гэсэн үг байна те. Бодол хэн нэгний бодол бусдын бодол хөрөөд явж авах боломжтой. Өөрөөр хэлбэл агаарны талаас амттай агаарт өвдмөн эрчмүүдийн дунд энэ мэдээллүүд гэдэг юм уу? Тийм бодлоос гарч байгаа мэдээллүүд хөврөө явж идэг гэсэн санааг хэлээд байна тийм үү. Тэгэхээр тэрийг зүрх чагнад юм аа. Сэтгэл чагнад юм аа гэж хэлээд байна шүү дээ. Сэтгэлээ бодвол зүрхээ нэг ойртуулад. Зүсэн гарах элдийн чимээ эсрэг сумны дуу. Цангинан харших дөрөөний дуу чимээ хүртэл ундран урсан өнгөрөх аршаан булаг бүхний уянгад дуу чимээ бүхэн учиглж дуулдагдандаа үрсэд. Дуулдахгүй бо авиагч тарих уюунаараа сонирдвол тай хөвчийн гүнээс тэр аялгуу дуулдана. 5 төв бүрээс хөг аялгуу анирдагдана. Түмэн олон амьтдын дуу чимээ сонсогдно. Төвшин амглан өвгтийн эрүүл магтаал амьлна. Түгмэл тархмал эрчимт дуу бүхэн сонирдогдно. Амьгүй гэгдэх бүхнээс чинь аялгуу аваа гарна. Атаад устан дайсны чимээ хажууханд дуулна. Одоо эдгээр энэ хорвоо ертөнцийг үүсгэлцчихэд өнөөдөр хорвоо ертөнцийг бүтээлцчихэд тэгээд тэр хорвоо ертөнцийг үүсгэлцсэн бүтээлсэн агуу эрдэмэ өөрийнхөө одоо үр удмаар дамжуулаад мэдлэг болгоод чадвар болгоод хүч болгоод шид болгоод хэдэн мянганаараа өвтөөлөн ирж байгаа өвгдтэй бид. Тэгэхээр тэд нар одоо энэ бүхнийгаа бид нарт өөрийнхөө одоо бидний энэ оюун тархинд одоо монгол хэлээр нь дамжуулаад өртөөлүүлээд хэлээд байна. За энэ яг нэг юу манай судрыг сонирхож авч унших хүмүүс утас бичсэн тийм слайд байгаа. Цахим сүжээнүүд дээр байрласан зургийг авч тавьсан байгаа. За тэгээ хөг авины эрдмийн хүчийг бид өөрсдөө нэг энэ өндөр одоо мэдлэгийг өгүүлж байгаагүй гэдэг юм таниаг угаасаа болоод хэрхэн яаж хэрэглэх вэ? Хэрхэн яаж ашиглахаа мэдэхгүй байх. Магадлалтай. Тэгээ яг би хэсэг болгоод нэгэнтээ би та бүхэнд судрынхаа эрдэм ухаанаас түгэх өөрөг зорилготойгоор энэ Тэнгэрийн сургуульд багшилж байгаа учраас агуу үгтийн одоо үг хэлмэлүүдийг би дамнуулан одоо та бүхэнд хүргэх зорилготойгоор бас багшилж байгаа учраас энэ бүхнийг бас та бүхэнд хэлхэн зөв хэрэгэ. За засал дом бүхнийг аваагаар дүүргэж болно. Замнах үйл хэргийг аваагаар өрнүүлж болно. Авааны их шидийг аглаг хөвч тайгын араатан живүүртэн амьтдын
авианаас эхлээд сураа. Тэгэхээр хөг авины эрдэмтэй болёо эсвэл хөг авины хөг авины учир утгыг таниа. Ямар нэгэн төр аниргүй зүйлийг аниргүй гэгдээд байгаа зүйлийг анирддаг болох чадвартай болёо гэвэл яах нь хамгийн эхлээд араатан зүгүртэн амьтдын авианаас эхэлж суралцах нь. Ан амьтан бүрийн авиа чимээ бүрийг аль үүлэнд тэмтэй ямар чадaltaй болохыг ажил сайтар таньж ухаж сайтран мэдээрээ. Урамвал нар салхины чимээг сонсоод аялд сур. Ургамал нар салхины чимээг сонсоод аялд сур. Тэгж байж гэмээн авианы их шидийг тэнхээд бидээ хурааж засал хийхэд бэлэн болдог юм аа. Одоо хүмүүс ихэвчлэн юу яаж байгаа шүү дээ, галаар маш их засал хийдэг тий. Ялангуяа бүхэл төрлийн рэкийн ший бүгдээр л галыг монголчууд бүгд л галаа эрхэмлэн дээдэлдэг. Галын бурхад гал дээр суудаг гэж үздэг. Галыг амьтаа гэж үздэг. Галыг маш их бэлгшээдэг. Тэгэхээр галын их хүнд чи өөрөө нар хэмэгддэг тийм үү? Тэгэхээр юу гэж урмал нар салхины чимээг сонсоод аялд сур. Нарнаас маань ирж байгаа тэр эрчимийн урсгал дунд бүх аялгуунууд ирж л байгаа. Мэдээллүүд гэдэг юм уу? Хүчүүд бууж л байгаа. Тэгээд бид нар тэрийг яа наранд залбираад, нарны мөргөл хийгээд, наран зогсоод, нартайгаа холбогдоод, нарандаа ерөөл магтаалган хэлээд, нарандаа хүслэн шивнээд, нартайгаа ярилцаад хүчээ авдаг. Үнэхээр бид хүчээ авдаг. Бидний юу гэдэг аавра эрчим бий зэрэгждэг. Тэгж байж гэмээн тэг хармууг устгах хүчрэг авиа бүхэн хавтай чадaltaй эрмгийн амьтдаас гардаг юм аа. Юу гэдэг өөртөө итгэлгүй хүний ингээд дуу хоолой жижиг хийсэн сул дорой байдаг тийм үү? Өөртөө итгэлтэй хүчтэй тий галтай дөлтөө хүний дуу аваа цоглог маш тийм урин дагуулсан гэдэг юм уу? Бусдыг хөвөлсөн, урайлсан юм байдаг тий. Тэгэхээр юу ч хавтай чадaltaй эрмгийн амьтдаас гардаг. Уртын сайхан дөг уянгуулуулан иршиглүүлж урсгал дөлгөөн усны намуун чимээг аялаж сонсголонд өрөөл магтаалыг аялгуулан өргөж сайн сайхны хурыг дуудаж нэгэнтэй авчирдаг юм аа. Тэгэхээр уртын сайхан дөө зүгээр ч нэг илгэрээгүй гэж тий. Сайн сайхан бүхний хурыг л дуудаж авчирдаг. Хөг авиа бүхнээр огт оргүй хоосноос хүмүүн битээгчдэр үзэгдэх дүргүйгчдэр амьтай амьгүй аливаа эд зүйлсийгчдэр адилхан бий болгож аргалан бүтээж болдгоо. Тэгэхээр хөг авианаас огт оргүйгоос битийг хүн биднийг жишээлбэл амьтдыг эсүүдийг хүртэл бүтээсэн байна. Үзэгдэх дүртэй бүхнийг, бодит бүхнийг, материалог бүхнийг бүтээсэн. Тэр хөг авиа тийм хүчтэй. Тэгэхээр бидний махан бие хөг авиа яаж тойглоод хүчжүүлээд биджуулаад байх бас боломжтой байна гэдгийг хэлээд байна тийм. Нэг талаасаа нөгөө талаасаа бас нэгэнтээ бүтээж болсон юм чинь бас сүйтгэж гэдэг юм уу өвдгөж зовоож хатангаршуулж турааж эцэнхий болох бас боломжтой байгаамаа. За сайхан бүхнийг бод, сайхан бүхнийг айлд. Саармуу зүйлсэгч өрөө гэдгийн учир энэ. Аюулт дайн тулаанд алдаж шархлаа гэвэл алд биеийг нь тэнхээжүүлэх авиаг айлдах хэрэгтэй. Хөг авианы эрдэмтэй бааtruуд чинь тийм байсан биз. Тулаанд шархахад авианы хүчээр тэр шархыг эдгээдэг байна. Ам болсон сүнсийг нь амжиж тогтоон барих аялгуут хөг авиаг амьлуулж айлдах хэрэгтэй. Дайн тулаанд ороод дутаж нэгэнтэй шархдвал далайн хөг авиаг дуурсгаж аялах хэрэгтэй. Тэгэхээр далайн хөг авиа маш хүчрхэгтэй, маш мөргөлөөл нэг талаасаа сүрдмээр, биширмээр ялгаагүй энэ хөт хавч чадaltaй амжижсэн тий ямар эренгийн билээ, ямар зоригтой билээ. Ямар тэгэхээр энэ амьтнаас ийм л дуу авиа гарна да гэж бодохоор байдаг тий. Тэгэхээр үнэхээр хөг авиа аялгуунд бас тийм агуу хүч байх нь зайлшгүй аргагүй юм байна. За ус гол мөрний урсах их шиглэнт чимээг уянгалуулж халгааж ундруулж
хөглөж байх хэрэгтэй. Дайнд ороод шархтвал дөрвөлзэн асах галын дуу чимээг аригдуулж дотроо тунгаах хэрэгтэй. Учир шалтгаан бүхнийг нь ухаж сайтран мэдэрээ үүнээс илүү цаадахыг өнөө айлдамгүй байна. Тэгэхээр галын дэргэд суужаал те нэг чат пат гээл хөхтөл хасаал бадраал ингээд шижгэнж явах бас их гоё. Нэг тийм сэтгэлд ойрчим шиг гоё маш сайхан байдаг штэ. Тэгэхээр энийг бас ухаж сайдраа ойлгоорой гэх. Яагаад дөрвөлзэн асах галын дуу чимээг ингээд дотроо бодглохлоор бид ингээд эрүүл болт юм бэ гэх юм уу эсвэл одоо хүччихдэг юм. Тэгэхээр ерөөсөө орчлон ертөнцийн одоо бүх муу мухайг яаж байгаа? Галал цэвэрлж байгаа. Босол цэвэрлж байгаа. Хийл цэвэрлж байгаа. Бид бүх хог буртгаа нийлүүлээ шатаагаад овоолоод галдаа өргөчдөг. Галаар шатаачдаг. Тэд яаж вэ? Тэр бидний тарьсан буртаг хогнууд бүгд галаар шатаад үнс болоод утаа болоод замхарчдаг. Бид галын хүчинд орол тэр бүхнээсээ салж байгаа. Нэг талаасаа нөгөө талаасаа одоо ялангуяа нөхий биеийг эрчим биеийг эмчилдэг амгаадаг маш олон одоо чадвартангууд бүгдээрээ галыг хэрэглэдэг. Улаач хүмүүсийн хувьд ч гэсэн одоо галаар маш их цастай хийдэг. Бид ч гэсэн ялгаагүй. Манай байгууллагын ч гэсэн одоо галаар маш олон цастай хийдэг. Жишээлбэл бид нар манайд одоо жишээ юу гэдэг л да эрүүл зүйлийн тухай хэмжлэгээ буюу тийм хэмжлэгээ бид нар нийтэд явуулдаг. Тэн дээр бид нар галан цэцэл маш их хийдэг. Тэгжүүжж нүүнэг эс дотор байгаа бохир эрчмүүдийг бохир тэр эзүүлүүдийн өвдөглүүдийг буртгуудыг бид нар галын хүчээр бутган дардаг. Гэхдээ бид нар дандаа тэр хүмүүсээр тэр өөрсдийнхээ танаа гал дотор бай гэж төсөөл тийм галдаа тийм одоо эзүүлийг хий тийм гал дотор ингэж бай галын дэргэд байна галтай хамт одоо юу гэдгийг бүх эс доторчин байгаа галууд ингээд дөрвөлзэн асаа томроод өөрөө чинь бүх бие гал бүчж гэнэ гэж төсөөл. Тэгжээж бид нар эсийн дотор цэвэрлэгээ хийдэг. Эсийн дотор байгаа буртагтай эсүүдийг эерэг эрчмээр буюу галын эрчмээр хооронд нь мөргөлдүүлж шатааж устгаж үнсэн том болгодог. Тэгэхээр энээс илүү цаашлаад маш олон зүйл яригдана. Яагаад бид одоо нүдэндээ галтай нүрэндээ цогтой гэж хэлдэг. Яагаад бидний зүрх галан ходтой буюу галан амин чанартай гэж хэлдэг. Ам гэдэг зүйл галгуугаар яагаад оршдгоо гэж хэлдэг. Тэгэхээр энэ бүгднээр маш олон зүйл тайлбарна. Тэр энийг бэлэг ухаан гэдэг хичээлдээ дэлгэрүүлж бас ярьж болно тий. За тэгэж хаашаа вэ? Айл болсон гэртээ бид нар цахаасаа хэлж байгаа. Хөг авианы эрдэмт бол айл болсон гэртээ голомт бадраасан өргөөнд айлдахын мөг айлдаж голомтоон сэвтээх үрс мэндэ. Тэр энэ үг таньжаа үстэй би та нар түрүү ингэ хичээлүүдээр ярьжсэн тийм үү? Тэр үг ийм одоо энергийн хувиралдаар үсээд аваа болж гарахтаа дахиад ийм энергийг агуулад гэдэг юм өвдөглээд гэдэг юм бидээ шингээгээд гарч байгаа. Тэгэхээр бид яаж гэртээ таагүй муу үг хэлээл гэр бүлийнхэн хайртай тосны хүмүүстэй тэр амны бэлэггүй үг хэлээл тэгвэл тэдрийг хармуугаар зүхээд зэмлээд байх юм бол бид өөртөө энэ өргөө гэртээ бид нэг талаас зөвхөн өөрийн эс дотроо махан бие дотроо биш өөрийн уурах тархин дотроо биш энэ өөрийгөө хүрээлэн байгаа сүнсгэлнийхээ орон зайг энэ өргөө гэрхийнхаа энэ ариун орон зайг сэтэж байгаа. Энийг хэлж дээ тийм үү аль хэдийн хэлж байна. Тэгэхээр энэ үүд маань магадгүй энэ одоо хөг авианы эрдэмт бол маш эрт амьдарч байсан. Өөрөө түүгээ айлдсан байгаа. Түүгээ үед нь амьдарч байсан. Авиа анх үүсэхгүй тэр цагт амьдарч байсан гэж хэлсэн бид. Тэгэхээр ийм эрт авианы хүчийг таньчаад энэ орчлон ертөнцийг одоо нэг талаасаа хамгаалж нөгөө талаасаа бүтээлцэж явсан өндөр өвгдүүд биднэрт энэ эрдэмэд түгээн дэлгэрүүлээд монголчуудаа зориулж түгээн дэлгэрүүлээд монгол хүмүүрийг та бүхэн одоо юу гэдгийг амнаасаа гарах авиагаа ариун эрчимтэй байлгаарай. Тархинд байгаа бодлоо зүйтэй залаарай. Сайн сайхныг бодоорой. Ийм юм учиртай шүү. Түүнийг би та бүхэн чадан айлхаар энэ цагийн аргын шинжилгээ ухааны ололтуудтай нээлтүүдтэй хамт савсарган байж хүргэж байна. Тэрнээс зүгээр нэг уг амтай гэчглээ энэ бол амтай гэсэн хэрнээ бид нар амтай гэж энэ одоо энэ мессежийг аваагүй хүмүүс тийм үү ийм ойлголтыг сонсоогүй хүмүүс байхгүй байгаа шүү дээ. Тэгсэн хэрнээ яагаад амнаасаа ингэж
бэлэгбүү гэдэг юм муу орчимтэй, бараан орчимтэй, сөрөг орчимтэй өгүүдийг гаргаад өдий бол амьдраад байгаа юм. Бид нар үнцэнтэй юмныхаа одоо үнцнийг мэдэхгүй. Мөн чанар гэдэг юм уу тийм цаад нарийн одоо гүнд нь байгаа тэр хүчийг гэдэг юм уу тэр утга учирыг танихгүй. Тийм учраас зориуд одоо юу гэдэг дэлгэрүүлэн байж нуршин барьж энэ олон хичээлийг та бүхэнд хүргэж байгаа. Тэгэхээр та нар сонсчод тийм шүү дээ. Мэдээж юм л ярьж байна. Уг амьтаа шүү дээ. Түлэг амьных нь хүч хаана байгаа юм бэ? Яагаад амьтаа байгаа юм бэ? Уг эрчимтэй шүү дээ. Уг яаж зүйл бүтээд байгаа юм бэ гэдгийг л аль болохоор хэлэхдээ юмыг ингээд нэг углуугаар нь гэдэг юм уу мөн чанараар нь таньчих юм бол ядаж та нар бүхний маань ой тоонд нь энэ одоо эрдэм мэдлэг хүрээд магадгүй өөрийнхөө амьдралыг өөрчлөх гэдэг юм өөрийнхөө хандлагыг өөрийнхөө өгүүлэлийг өөрчлөхөд нэмэр болоочин гэж энэ бүхнийг тайлбарлаж байгаа. Олон хүмүүст гэдэг. Мэддэг юм ярьж байна. Тийм шүү дээ. Тэгвэл хэрэгжүүл. Амьдрал дээр хэрэгжүүл. Тэрнийхээ хэрэгжүүлснийхээ үр дүнг өөртөө хүрт үргүүгдтэй өвлүүл. Үлгэр дуурайлал болго. Энэ нийгмийн өөрчлөлт нийгмээ сайхан болгоход хувь нэмрээ оруул. Тэр зорилгодор л Тэнгэрийн сургуулийн одоо энэ олон үйл ажиллагаа чиглэгдэж байгаа. За аваа хөг бүхэн чинь арилшгүй нэгэн сүүдэртэй. Амьгүйгээс амьтайг хүртэл алив бүхэн хөгтэй. Тэгэхээр амьгүй зүйлч хөг аваатай, амьтай зүйлч хөг аваатай гэдэг энэ өөртөө хэлж байна. Угаасаа тийм штэ гэдэг ойлголт биш шүү. Тэгвэл угаасаа тийм бол өөрөө тэгвэл хөг авааны хүчиндор тэр амьгүй зүйлээ бүтээгээд энэ аягыг гэдэг юм уу энэ одоо юу гэдэг ямар нэгэн зүйлийг өвс ногоог ургуулад энэ гандаад байгаа тэр одоо юу гэдэг эсвэл одоо ганцуд болоод байгаа тэр газарт очиод хур бороог нь урин дуудаад ан амтны буцаад дэлгэрүүлээд тэгээд юмд битгий тэгж хандаарай. Битгий тэгж өмнөд өнгөцгөн гэдэг юм үн цэнгүү гэдэг юм уу хэсэглэн хандаарай л гэж хэлэх гэсэн. Хөхөө шуу хүртэл айлдж байн цаан чинь хөрс талтан дэлхийд авааны их ухаан устдаж байна. Ай халаг. Өнөө цагийн балчрууд өрцөн дээрээ зовлох өр зүрхэн сэвдэж өөдөлж чадахгүй мохож байна. Айлдах аваа бүхнээрээ тэнгэр газрын дунд аргамжлагдан орших тэнхээд чадалт үүснэ. Тэвчээрийн их ухаан чинь орхигдож хаана гээгдэв. Тэнгэрлэг өвгдийн эрдэмт тамирдаж хаана мөхөв. Сайхан бүхнийг айлдаж саруул бүхнийг дуудаж өрөөл магтаал хайж ертөнцийг аварсан ард түмэн сайн. Монголчууд хамгийн их өрөөл магтаал айлддаг. Туй сайлдаг. Үлгэр домог бичгэлдэг ард түмэн. Үгийн эрдэмтэй бүгд тэмцсэн бэлэгт үгийг толгой холбуулан байж ирдэг. Маш одоо том утга учирыг хэдхэн цөөхөн үгэнд багтаагаад хэлждэг. Ариун их зүүрцсэн сургаал үсийн сам хөмрөг баялагтай ард түмэн. Үүний цаана ухаан л байсан. Маш их эрдэм байсан. Танин мэдгүй байсан. Нөгөө талаасаа хүч байсан. Дархлаа байсан. Бид Монголын ард түмний дархлаа бас тэрний цаана оршиж байсан. Орчлон ертөнцийг бүхэлд нь оршон хайрлаж байж, оюунтан ухаантан бүхнээ орой дээрээ дээдэлж байж, аврал болсон хаадаа аваал хатад гэргийдтэй, ариун голомцолох балчир олон үстэй, ямар аваа аялахыг, яаж ярьж хөөрөлдөхийг, ялгаж сайтан таниулж, зааж сургаж бай. Аваа хөг хэмээх нь шидтэй, увдистай, чадалтай. Аваа хөг хэмээх нь хүчтэй, бярттай, тэнхээтэй. Аваа хөг хэмээх нь амьтай, үйлтэй, засалтай. Аваа хөг хэмээх нь эрчтэй, эрчимтэй, эрдэмтэй. Ам алдвал барьж болдоггүй, агт алдвал барьж болдог хэмээх ардын ухаанд үгийг цээжиндээ шингээж аялгуулж чихэндээ нэг хоногшуулдаа үсмэн гэж энэ агуу эрдэмт буурал баатар биднэрт цагаасан гэлтэйсэн байна. Тэгэхээр аваа хөг өнөөдөр шидтэй, увдистай, чадалтай мэдчихээн үнэхээр тийм үү? Бид нар сайхан үнхийн сайхан одоо бэлэг дэмбэрэлтэй үгсээр аян замаа өрөөд ажил үйлээ ангирууд
үр хүүхдээ асарч тоогилд тургадаг, заадаг, заасдаг. Энэ олон сайхан уртын дууны хүчин дор уудам талбай тэрчгтэй бүхэлдээ сав шинтэйгээ баясан цэнгэж жаргаж байдаг. За тэгээд одоо энэ агуу эрдэмт баатрын сургаалын хэсгээс та бүхэндээ чадан ядан хүргэлээ. Тэгээд үлийг нь одоо сайхан дамнуулж чадаагүй бол өндөр өгдөө энэ сайхан баатраар уулаасаа өршөөл өсье. За тэгээд цаашаа. За нэг эстний хөг аваа. Би зүгээр л яриад байна тийм. Үнэхээр нэг эстэн бол тэгдэг энэ дотор хөг аваа байдаг эрчим байдаг. За тэгвэл одоо лабораторийнх нь тэр туршилтынх нь үр дүн эдийн гарчсан энэ зүйлийг өвгдийнхаа хэлсэн зүйлийг өнөөдөр амьдрал дээр хэрхэн нотлогдож байгаа. Яаж энийг эрдэмтэд энэ цагийн эрдэмтэд судалж таньж байгаа талаар тодорхой мэдээлэл хүргэе. За тэгэхээр нөгөө хамгийн бичил амьтан бол нэг эстэн гэж байгаа тийм үү? Нэг эст амьтан. Тэгэхээр нэг эст амьтанаас хүртэл хөг аваа гардгаа гэдэг. Өвгдүүд маань хэлсэн амьтаагаас амьгүй хүртэл хөг аваа ялгадаг. Тэгвэл өнөөдөр хамгийн бага амьтан маань хөг аваа гаргадаг гэдгийг одоо энэ туршилтаар баталж нотолж гаргасан. За хөрс одоо жишээлбэл хөрс одоо ерөөсөө энэ хөрс шорон тий бидний далайн өнгөсөн хүн бидний ходоод үзсэн савханцар гэдэг нянгууд хэмжээгээрээ байдаг. Тэгэхээр тэр савханцар гэдэг энэ нянгууд тодорхой төрлийн хэлбэлзэлд ор тодорхой төлбөрийн хэлбэлзэлтэй дуу аваа хөгөөр үйлчлэхэд долгисоор жижигхийлэлээр үйлчлэхэд буцаад яг тийм хэмжээний хөг аваа аялгауг гаргадгийг энэ судалгаа харуулсан байна. 98 онд энэ хүүсрийг нь би энэ дор бичсэн байхаа та бүхэн сонирхоод орж уншвал тэгээд жишээлбэл ингэсэн байгаа. 6-аас 8, 18-аас 22, 28-аас ингээ 38 герцийн дуу чимээгээр нэг савханцар нянгийн орчинд ингээ үйлчлэхэд тэр нянгууд ингээ тарцсан байрлсан нянгууд хоорондоо ингээ нэгдээд бөөгнөв ингээ том нийхэм баюу одоо тийм нэг бүл үсгээд хариуд нь буцаагаад нөгөө яг энэ өгчүүлсэн эрчим 6-аас одоо 38 герцийн одоо давтамж бүхий чимээгээр тодорхой таран үйлэлтэйгээр ингээ өгч чад яг нөгөө 8-аас 43 герцийн завсарт 8.5, 19, 29, 37 герцийн ингээ чимээнүүд төр онцгойлон одоо буцаж хариу үйлдэл үзүүлжсэн. Буцаж яг тийм ижил давтамжтай дуу чимээ гаргаж ирсэн. Үүнийг нөгөө маш нарийн одоо мэдрэмжтэй томог төхөөрөмжөөр тэмдэглэж авсан байна. Тэгээд ингэж нөгөө хариу үйлдэл үзүүлж байхад нөгөө нянгууд чи яасан гэвэл өсөж томроод боожоод хуваагдаад осорч ирсэн, мөрчиж ирсэн. Тэгээ одоо жишээлбэл энэ дэр байна л да. Энэ өргөн зураасанд нь микрофонд өртсөн дууны чадал нарийн зураас. Тэг өргөн нарийн зураас нь болохоор туршилтынх нь өртөн байгаа энэ доотлоо. Энэ давтамжинд байна. Гэлгэрцээр тэмдэглэгдсэн. Энэ одоо дуу авины хүчин байна. Энэ одоо нэг юмуд нянгууд ингээд сөрөглөөд бөөгнөрөд бүл үсгэж байна. За тэгээд яг энэ туршилтыг бол 2048 цэг дээр хэмжилт хийгээд цэг бүр дээр 38 хэмжилтийн дунджийг авч иж гаргаж ирсэн. Ганц удаан хэмжилт биш байх юм уу? Маш олон цэгүүд дээр өөрөөр нянгийн одоо ингээд шамбаарлцсан юм байлаа гэж бодоход те 5 хүн одоо юу гэдэг хавтан дээр тэгээ энэ цэг дээр гэдэг ингээд маш олон цэг дээр нэг цэг дээрх туршилтыг одоо 38 удаа тэмдэглэж аваад тэгээд дундаж хамжигдгүйний гэдэг үзүүлэлтүүдийг гаргаж тавьсан байна. Тэгэхээр бидний биеэр дүүрэн нэг эст. Одоо бидний хамгийн жижиг эст нэг эст тийм үү? Энэ агаар дотор үе олон нэгстүүд олон эстүүд. Бидний махан бие дотор олон төрлийн савханцар одоо юучлээ маш олон нэртэй эсэнцрүүд байгаа, эсүүд байгаа. Эртэнцрүүд байгаа. Тэгэхээр бүгдээрээ дуу чимээ гаргаж байна. Буцаагаад одоо бидний гэр орны орчинд ингээ бий болж байгаа өрөмж байгаа. Эсвэл бидний оршин байгаа газар нутагт өрөмж байгаа. Магадгүй ажил төрлийн хүрээнд яригдж ажиллаа хийгээ хуралдаа сууж чад өрөмж байгаа. Тэр олон дуу чимээнүүдэд энэ бидний эсүүд хариу үйлдэл үзүүлэнгээ тодорхой төрлийн эсийн
Одоо чимээ дуу ахуй гавьяаны давтамжуудыг гаргаад ихтэй яаж үрчдэг. Өөрөөр бид нар ямар нэгэн сөрөг эрчимтэй гэдэг юм уу таагүй эрчимтэй таагүй мэдээллүүдийг олон дахин яриад байх юм бол нөгөө эсвүүд нь яах нь яг тийм сөрөг давтамжийг гаргаад үржиж олшихтаа яг мутацтай гэдэг юм уу эсвэл одоо өвчний олон эсвэл өвчтэй эс байлаа гэж бодоод тэр олон өвчтөөс нь маш олноороо хутан хугацаанд өвчин төрчих юм байна. Ийм аюултай зүйл болзошгүй болдогч. Тийм учраас маш олон хүмүүс одоо өөрийнхөө бодолд, өөрийнхөө үгэнд, өөрийнхөө хийдэг үйлдэлээс болоод байдаг шүү дээ. Тэгээ савханцар эсийн одоо нэг онцлог нь ингээд бүх төрлийн орчин одоо тэр далайн уснаас нэг юм хөрш шорооноос нэг юм бидний одоо энэ ходоод эзний орчноос нь салгасан ч тусгаарсан ч өсөж үржих амьдрах чадвартай л байна. Тийм байх байна. Жишээд үр тагт бичил бид одоо dormant spore гэж нэрлэсэн. Ийм нэг үр хөврөлийн эс гэж нэрлэдэг те. Энэ ийм бичил амьтад байдаг те. Энийг одоо ингээд тэр хизээч уцдаггүй тэрийг ямар ч өндөр температурт хөлдөөсөн бай, ямар нэг өндөр одоо хэмтэй орчинд байлгасан бай, туяагаар цацрагаар шарсан бай. Огт мөхтгүү бөгөөд өөрийн ДНХ-ийн өвөгдлийг яг хэвээр нь хадгалж байна. Яг энэ нэг илүү хөрш шороон дээр байдаг гэж үздэг тий. Тэ хүн бид ийм одоо дисбертесүүд бас байж л байгаа. Үр тэгж бичиж гэдэг. Тэгэхээр ДНХ-ийн өвөгдөл бас ямар байх вэ? Түүнээс хамаарат за энд бол шал өөр мэрэгдэн тий. За өдний үеийн үрээнд 2 биш ороо авчихсан. За энд 2. За яг үүний адил хөөгөө бидний махамбын эсийн доторх эргэтэнцрүүд дээр нөлөөдөг шүү хүмүүсээ. Тэгэхээр яасан? Хүүхдүүд хэлсэн шүү дээ. Хог аваа бүхэнд аваа хөг бүхэн чинь арилшгүй нэгэн сүдэртэй амьгуугаас амьтаа хүртэл аль бүхэн хөгтэй. Тэд эдэн мянган жилийн өмнө таньчихсан гэдэг юм уу мэддэг байсан эрдэм ухааныг одоо 1998 онд саяхан 20 дугаар зуунд л үнэхээр туршилтаар батлаад тийм байна гэдэг. Тэгэхээр нөгөө энэ аргын шинжлэх ухаан маань дэвшилтэй байгаа ч гэсэн байгаа ямиг араас нь нэг талаасаа судалж хөөж баталж байгаа шүү дээ. Тэгэхээр юу гэдэг аргын шинжлэх ухаанаар батлагдаагүй зүйлийг үгүйсгэнэ гэвэл бас нэг талаасаа их богинохон бодож байгаа л хэлбэр. За дараагийн жил маань юу вэ? Дугаар нэг. За ингээд өнөөдөр 2 жилийн өндөрлөө. Энэ үргээд. За та бүхэнд талархлаа.